Бидний ертөнцид олон төрлийн оршихуй байдаг. Шувууд, ургамал, загас, хорхой, дагна, сахиус, мөн хүн. Харин тэр бүхнийг захирдаг нь сүр хүчит луу юм. Далавчин салхийг зүсэж, сарвын газрыг цөмлөж, галан дэлхийг шатаадаг. Данч манай гол төрийн лууд энэ бүхний аль нь ч байхгүй. Түүнийг унтчихад анчид орж ирээд манжисан ганц өндгийг нь аваад авчиж. Уг нь очиод эргүүлж авах гэсэн ч айгаад хоосон буцаад ирсэн юм байна. Үүнийг мэдсэн аав нь уурлж ганц өндөгч харж чадахгүй заяа нарсан амтан өөрөө бие даацсар гэд гэрээсээ хөөчихжээ. Готарсан амтан статусаа гаргаад ирсэн чинь юу вэ? Нэр лети, хүчин 3, хурдан 0.3, хамгаалалт 8, эрч хүчин 5, азан 7 байдагнаас. Тэр үнэмлэхийн зургийг л харчих. Ийм амтан хэд талхаад л хөхөн тодорхой. Тиймээс лети маань өөртөө тохирсон төгсгөр болохоор шийдэндээ. Хэрцгий ертөнцид хөл тавьсан сул дорой жижигхэн луу маань амар тавин мөрөөдлийнхөө гэрийг олж чадах болов. Түүний адал явдал одоо л эхэлж байна. Баасан гариг болох нэ. Пицца хатынхан маань хамт олон найз нөхдөдтэйгээ уулзч би хүмүүстэй зориулаад Thank God it's Friday урамшууллаа зарлжээ. Баасан гариг бүр дунд хэмжээтэй 3 пицца нийлээд 107,000-аас 66,000 чандарна. Тавтхан өрөө уулзаж пицца идэх найзуудаа яг одоо дулгаарай. Амдд халуун пиццагаа илүү хэлбэрээр Pizza Hut цэгмэн сайтаар онлайнаар захиалаарай. Pizza Hut 夢にまで見たような世界で争いもなく平和に暮らしたいОдоо нэр байсан сайн барьдгаараа алдартай. Тиймээс ч лети тэд нар дээр очисон боловч баригдчихнаа. Сүр хүчит лууг барьсан удаа нар баярлах нь гарцаагүй. Гэсэн ч лети ээжээ ааваа гэж орилжуулаад шоконд оруулаад авнаа. Одоо нар удалгүй летиг мөчилж зарахаар хаалгаа онгойлгодог. Харин лети тэнд нэг хүн алтыг чинь холгаалж чинь гэж аргалаад цогтчихно. Тэгэл цогтож ядарсан юм уйлаад хэвтчихэд л шувуун эмгтээчүүд гараад ирвэ. Уг нь тэд нар болсон явдлыг сонсоод летиг гэртээ байлгахаар болсон юм. Даанч гэрн дээр манай лети нисч чадахгүй. Тинхүү шувуун эмгтээчүүд летид гоблинууд дээр оч гэж хэлдэг. Лети уг нь их л баяртай очсон боловч гоблинуудад гинжлүүлчихнэ. Тэд нар нь лууны махан стейк идэгэл бүүн баяр. Гэхдээ гоблин лосон хан шалаг байж таараа. Тэд летиг шувуун эмгтээчүүд явуулсныг сонсоод шууд л гэртээ байлгахаар болно. Даанч гоблины гэрт том луг багтааж чадсангүй. Үүний дараа лети усан дандардаг саахагийн гэрт очижээ. Өнөөхөн ч бас летиг гэртээ байлгахыг зөвшөөрсөн боловч луу ямарсэлж чадахгүй ш. Гэхдээ саахаа летид диария гэх элхүүн талаар хэлдэг. Тэр нь зүүн зүгийн ойд байдаг архитект юм гинэ. Харин лети замдаа дөрвөн баатартай таардаг. Тэд нар нь хинд чим хандаж би дарин хүчээрээ чиний бохир сүнсийг арилгах нь гэлээ шүү. Лети бүр гайхсан. Юу вэ? Би юу гээл. Гэтэл нэрэл тэд нар летиг онилж байжээ. Летиг алуулхаа төхөд байж идэл нэг хүн. Сул дарааг дээрлэх муу шүү гэж хэлээд баатаруудыг нэрэгчдэг за. Баатарууд нь харин летиг ингэчлээ гэж бодчихдаг. Тэр нэргсэн хүн нь өнөө саахвагийн яриадсэн диария эльф байжээ. Яасан ч царайлаг кул юм. Олчхарлоо маань одоо л нэг айтайхан гэртэй болж чадах бололтой. Диария ч босч төрийн хан гинөө. За тэр чахав. Ямар ч тач диария летигээс байшин бариулах уу, худалдаж авах уу, түрээслэх үү гэж асууна. Лети бол тухтай жижигхэн гэрэл хүсэж байгаа. Жирийн байшин руу баатрууд дарих магадлалтай. Тийм ч учраас хамгаалалт сайн байх ёстой. Эхний ээлжинд диария летиг дагуулan асар том сүмлөө очижээ. Дотор нь баатруудын эсрэг байж болох бүхэл занг байдсан байх. Танч диария энийг летиг доош унсны дараа л хэлдэг. Ер нь бол орсон суугчаа хамгаалахын тулд энэ барилгыг яг л шоргоолчны нөхшиг байгуулжээ. Нэгэнд орсон болохоор тэдэнд цааш судлахаас өөр арга байсангүй. Харин манай лети занганд нөртөд бараг л өөрөө мажидсангүй. Энэ байшингаас л татгалцлаа. Үүнээс хойш летигийн бие хит хоног хүчтэй явсан байдаг юм. Лети мен зангтай байшинд амьдармааргүй байгаагаа диарияд хэлжээ. Гэтэл нөгөөх нь за тэгвэл надаа ямар ч занг байхгүй баатрууд огт ирэхээргүй нэг байшин байна. 200 жилийн өмнө баригдсан бас одоо ч амьдрал буцалж байгаа гэж хэлж шүү. Лети ч пүү за шууд орчид тэрэнд чинь гэд очвоо. Даанч сүнстэй байшин байх нь тэр. Аймхаа лети маань шууд явах гэсэн ч диария бүрэн мэдээгүй байж шууд татгалзаж болохгүй штэ гэд дагуулад орчин. Бүрийн тонох юм гиндэ. Тэгснээ тоос сарагч өгөөд асуудалд орвол энийг хэрэглээрэй гэж ах шиг. Шүн тэгсэн нөгөө аим шиг кинон дээр гараад идэг сүнсгүй гараад ирлээ шүү. Лети яж диария илүү очиход гартал энэ тэнтгүү сүнс. Нэг нь бүр чийдэн өгчийн хөөе. Өгтлээ ясан лети цустай хаалгалуугүй очвол зомби шиг юм байж гин. Ухаан алдаад нэг сэрүүл баахан хөвтөл өөрийг нь торчжээ. Яг үүндээ тэд нар нь эндхийн байрны эзэн байж л дээ. Шинэ хүнийг хутгаар жижигхэн үдшилэг хийсэн гинөө. Бас энэ байшинг өнөөдөр худалдаж авах юм бол хамаг хөвтлүүд нь дүлдэж летиг хамгаалах гинэ. Нэрийн хөгшин хөвтлийг амьд байхад диария өөр нэг луутай хамт аялдаг байсан бололтой.
Диария үнээсээ болоод луунуудад сайн амтдаг болчихсон гэхүү дээ. Харин Лети маань хөтөл байхгүй амар тайван байшин олохыг хүссэн юм. Диария шулмын агуулга ор аваач чөхөөр явжээ. Түүний жижигхэн утанд бүх зүйл багтдсан байх. Нэрэлтний өдөөс 3 худалдаачин шулам гараад ирлээ. Тэдний гэрээс алдахгүй зүлгэж байхгүй гинэ. Нэмээд янз янзын хаалга бий. Бяцхан хүмүүсээс ахуулаад үлэмж битэн луунд хүртэл таарах хаалга байгаа. Бариул хийвэл өөр газрууд руу шилжиж болт юм байна. Лети маань нэг сонирхол нээсэн өнөө мө одоонод сууж идэг нас. Тэнд ярддаг зураг, төмөр тасан хэрэгээр хоригдож буй саламандр, луунд тохиромжтой зовх гэд олон зүйл байдаг. Харин энэ ядлаас улбаалаад Лети маань өөрийн байшингаа барихаар шийдэндээ. Даанч мөнгө алга, ганц мөн сүн шүдэл байна. Харин Диария түнд наад шүдийг чинь зарчий. Үлдэгдэл мөнгийг нь байшингаа барьсныхаа дараа олъё гэж хэлдэг. Удалгүй маш олон ном, огрууд гарч ирж байшин гэлцүүлж гарлаа. Тэгсээр хэд хоногийн дараа байшинч бэлэн болжээ. Гэтэл Диария хідэн араатнуудыг бие хамгаалагчаар үлдээчтэй. Пүү тэр хідэн манай Летиг луу гэж шүтээцвэд. Би хамгаалагчаар яах ч юм бол гэсэн чинь Летигийн байшин руу баатрууд дайрах нь гарцаагүй гинэ. Тиймээс тэр үед хамгаалагчид баатруудыг ялж үлдээсэн хэрэгслүүдийг зарах болно. Ашигын 50% нь хамгаалагчид руу, 50% нь Летигийн өрлөө явна. Дажгүй байгаас тээ. Нэрэл тэр өрөө Летигийн байшинд орсон баатрууд бие хамгаалагчид нь цүм зохиулнаа. Араатнууд ч ихтэй Летиг харуулж бидний эзэн луу шүү гээл. Өнөө баатрууд нь ч юу вэ? Эртэд биднийг ялдаг луу байх шүү. Хизээ нэг өдөр чамайг аландаа гээл явлаа. Харин маргааш нь Летигийн гэрт жижигхэн хүмүүс ирчихсэн байлаа. Летигээс бид танад хорогдож болох уу гинэ. Өнөө өчигдрийн баатрууд ч л агуу сүрлийн луу тэр байшинд амьдарч байгаа гэж яриад яваад байгаа юм байна. Гол нь ганц жижигхэн хүмүүс биш, бүр 9 шидийн амьтад ирсэн байдیں۔ Бүгд Летиг дахиж шүтээцвэдээ. Тэгсээр нэг л мэтгэд Летигийн гэр хамгийн өндөр шагналтай 5 гиндэнгийн нэг болсон жаах шиг. Юуны ч нөө амар 50 гэр. Лети тарин худлаа магтуулаад байгаа нь таалагдсангүй. Тиймээс гэрээ өрхөн явжээ. Гэхдээ замд нь Диария дахин түндээ таардаг. Сул дорой логийн маань алил одоо ч дооссангүй. Тэр дахиад л өөр гэр хайх замдаа гарлаа. Лети маань одоо хүн амтнаас хол амар 50 гэртэй болохыг хүсэж байгаа. Тиймээс Диария түүнийг бүх зүйлээс хол хүйтэн орнолоо аваачаа тавьчихжээ. За байшингаа жаахан мөсөр хийчихэж байгаа. Ганц гол асуудал нь хоол тижэл болох. Манай Лети бүтлгүй хичээлэх үү? Юуны ч хоол олох. Өөрөө бараг хоол нь болоход өхнө. Харин маргааш нь Лети нэг өндөгтэй таардаг. Уг нь идчихэж болох байсан ч сайхан сэтгэлтэй хэлэх үү? Өмнө нь өөрийгөө харж асан өндгийг алдсныг ч хэлэх үү чаддаггүй. Гэтэл удалгүй мөс салж тэд халим загсанд идүүлчихнэ. Харин халимны дотор нэг загсан хүн амьдардаг болж таарлаа шүү. Бүр тухалцсан. Халимны доторх бүхий л зүйлийг өөр ташигтайгаар ашиглаж байна. Угаалгын өрөө, угаалгын машин, хатаагч, унтлагын өрөө гээл. Харин Летиг шүнс ирэхэд загсан хүн хотхоо ярьж байлаа. За баларлаа ингээл идүүлэх нь гэтэл үгүй ээжээ. Өглөөний хоол бэлдэж байж. Хэдий Лети эндээ үлдэж болох байсан ч өндгөө эцэг ихтэн эргүүлж өгөхөр болдог. Ямар ч ч Лети маань халимнаас гараад 70 хавтай таарнаа. Уг нь алаад идчих чадах байсан ч тэгсэнгүү. Яг үндэ тэр хав нь Диария байжээ. Летигийн яхыг шалгаж исэн юм байна. Үгийн Летигийн ийм нөхцөлд амьдарч чадахгүй тодорхой байна дөө. Тиймээс ч тэд өөр гэр хайхаар болдог. Харин удалгүй өнөө өндгнөөс нь шувуу гарч ирээд Летиг аваа гэж дуудаж эхлэх нь тэрээ. Дөнгөж төрсөн zulцаг анхны харсан зүйлээ аав ээжигээгээ бодчихдаг. Ингээд Лети өөрийгөө яа гэж одоо бүр хүүхдтэй болоод авлаа. Энэ нь томорхороо маш хүчтэй болдог авраг бүргэд юм гинэ. Одоо Лети түүнийг хүйтэн газар байлгаж цас өгөхөд л болно. Гэхдээ Лети өөрийгөө сайн аав болж чадахгүй гэж бодсон тул эцэг их болж өгөхөр болно. Удалгүй Диария түүнийг орон сууцны хороол руу аваачлаа. Энд олон амьтад зэрэгцэн амьдардаг. Эхний амьтан бол 2 толгойтой чана. Даанч жаахан хүүхэд чимээ ихтэй болохоор өсгөж чадахгүй гинэ. Дараа нь тэд өхрөн эмэгтэй дээр очино. Харин тэр нь амьтдыг гэртээ хордог. Дээр нь их зэрлэг болтой. Арслан дээр очтол гуйгууд нь ангаахаа гэдэг төхөн. Жижигхэн хүмүүс өгөн туслая гэсэн ч яг шувуу агнаад буцаж байдаг. Харин хар ирвэс дээр очтол ангаахаагаар тасгал хийлгэх гээд баларна. Бүгд л тус тусын асуудалтай гэр бүлээрээ амьдрахад тохиромжгүй байлаа. Лети маань холчхор болохоор л өөрийгөө сайн аав болж чадахгүй гэж удаад исэн мэлээ л дээ. Гэхдээ Диария түнд эцэг их болгон л тэгж мэдэрдэг шүү дээ. Хамгийн гол нь цогтой хөгжиж, цогтой хамгаалах гэдэг. Удалгүй нэг баавга 2 хүүхдэд дагуулсаар ирвэ. Диария ч түнд туслахаар явлаа. Гэтэл тэр хойгоор нэг нүдтэй амар буух гарч ирснээр Летиг сөртүүлээд эхэллээ шүү. Манай бүрэгдийг аваад одоо нарт зарах санаатай. Хэдий Лети айж байсан ч анх удаа зэрэг орж хэрв чи тэгвэл би чамд галаар төргөн шүү гэдэг. Манай хүний галаар төргөн ч гэж юу байх вэ? Гэхдээ л цагаа талсан энэ үдэн түүний амнаас багахан хэмжээний гал гарч чадандаа. Удалгүй Диария чирч өнөө бухайг нь айлгаад явуулчлаа. Хэдий Лети маань асан ч гэлээ амиа дэнжинд тавьж ангаахаг хамгаалжээ. Тэр сайн аав байж чадлаа. Лети маань сохорч заасгүй болсон тул ажил олж хийхээр болно. Даанч бусдын хийдэг ажил түнд тохирсонгүй. Тиймээс тэр зөвхөн луг л хийж чадах ажил хийхээр болдог.
Гэтэл нэг шиттэн ирээд би танд мөнгө өгье. Зүгээр л намайг шид ашиглахад гараад ир гэвэ. Болзаад цагч болж Летич дуудах юм гарч ирлээ. Даанч түүнийг харсан хүмүүс огт цочирдсан шинжгүй. Жинхнээсээ луу юм бол хүчээ үзүүл мүзүүлгээд ондог. Летич толгомдож яй да гэж зогсож байтал маш чанга орлон сонсогдхон тэрэ. Бүх хүмүүс санаад өглөө. Жижигхэн ангахаа маань автаа тусалсан нь тэр байжээ. Нэх хөрхөн та юм арчаагүй юмд хүчээ ашиглахад хэтэрхий сөрөгчтэй гинэ. Нэрийн Диария чинь чөтгөрийн хан гэсэндээ яаж чөтгөрийн хан болсон бол гэсэн чинь суглаагаар сонгогдсон байдаг нас. Яг нь чөтгөрийн ханыг сонгодог суглаа гэсэн л дээ. Гэхдээ л мань хүн ихэндээ эсэргүүцээд огт хаан болохгүй гэсэн боловч эцэст нь нарахгүй эрхэнд болжээ. Өгийн эрт дээр цагт хүн чөтгөрүүд инхийн гэрээ хийж чөтгөрийн ханы хэрэг бараг байхгүй болсон юм байна л да. Ямар ч ажлын маань ажил хийсээр үлдэж Диария хальт дэлгүүр орохоор явдаг. Гэхдээ та нар санаж байвал лууны эдэрхтэн өндөрнөр зарагддаг. Лети маань хүмүүст толгойлогджээ. Летигийн хоригдсон газарт өөр амьтад байгаа болж таарлаа. Тэд нар нь гол нь тэнд байгаад амар дуртай байдаг за. Угаасаа тэр газар нэг тансаг Чакози хамгийн сүүлийн үеинд хөөрөмжөөр тоногдсон Жим гэд 9 шидэлийн байд юм байна. Нэрэл тэнд амьдрахад их гоё болтой. Гэтэл удалгүй хоёр харуул ирээд баларсан. Толгойлогч нас орсон. Хүн одоо та нарыг ална гинэ гэдээ. Харин хоригдлууд нь гайхсан шинжгүй. Яасын төсвөөс нь мөнгө цашаад амралтанд явцсныг мэдсэн юм уу гэж авсан. Яг үнэндээ шин толгойлогч нь эдгээр амьтдыг өшөө авахар ирэх вэ гэж ясандаа л алах гээд байгаа юм байл л дээ. Өнөө амьтад ч өө зүгээр штэ. Тэд биднийг хорсон, бид мөнгө угаасан, тэнцүү гин. Данж тэднийг алах хүмүүс элхтийн ирж гисэн байлаа. Тиймээс Лети маань хүчээр хүмүүсийн анхаарлыг сарниулахар болондоо. Төлөвлөгөө нь ихэндээ амжилттай бүтэж байсан ч сүлд нь бүслэгдчихнэ. Харин яг л тэр үед олон өнгийн бөмбөлөг гарч хүмүүсийг онтолхон тэр. Диария иржээ. Харин хоригдлууд суларч эрхчлөөтэй болсон болохоор аялж явдаг цэрэгчд болохоор шийднэ. Хэдий Лети маань цог явж болох байсан ч тэгсэнгүү. Үгүй манай хүнээр юу ч хийлгэхийн тийм биз дээ. Гэхдээ тэр нэг зүйлийг сурч авчээ. Тэдгээр амьтдын хувьд байгаа газар нь шууд гэр нь болж хувирч байсан. Тиймээс ч Лети өөртөө болон өөрийнхөө гэр бүлд зориулж гэр гэж дуудагдах газар болохыг ихээхэн хүсэж байлаа. Ангахаа маань хэсэг ганцаараа илжээ. Харин занд нэг жижигхэн хүн уйлаад сууж шүү. Түүнийг Лепре хаан гэдэг нэ. Тэр өвн гутал дотор амар тайван амьдардаг байж л дээ. Данч нэг өдөр салгалсан баатар гутлан дээр гიშгэд шидчих. Үүнээс болж жижигхэн хүн маань орон гэргүй болжээ. Харин ангахаа маань тэдэнд эргээд гэртээ болоход нь туслахаар болдог. Нэрэл тэр хавьд өнөө хүлэг баатрууд юмэрээ зогсож байна. Ангахаач чангаар олж бүгдийг нь хөөж явуулаад нэгнийх нь гутлыг Лепре хааны гэр болгосон байдаг юм. Одоо харин Диариагийн баг насыг ирээ. 1000 жилийн өмнө эльфүүдийн тусганд мэдлэгээр цангасан нэгэн хүн амьдардаг байжээ. Тэр үүнээсээ болж элдв зүйл туршиж, хэрэгт орж, алсагдмал газар очихыг хүссэн байдаг. Тийхүү түүний очисон газар нь цасаар шуурх хүйтэн бус нутаг юм. Тэнд нь Жормунгандр гэх олон зуун мянган жил амьдарсан нэг могой бий. Диариач түүнээс олон зүйл сурч байлаа. Гэхдээ ганц асуудал нь байшин барих. Багш нь урт сүлдтэй болохоор Диариагийн байшин гүргэлжийн нураачтай байжээ. Жормунгандрын сүлэнд тисжүүлдэх байшин байхгүй гэдэг нь тодорхой байлаа. Гэхдээ л Диария аргаа олж багштайгаа хэдэн 10 жил цогтой амьдарсан байдаг юм. 3 худалдаачин гимгнээс майхан авч багшийнхаа толгой дээр барьсан болохоор тэр. Диария чөтгөрийн хаан болсон байсан цаг үе. Нэг л өдөр түн дээр Варни гэх сагсуу харлуу нисж ирвэ. Диария тэр хоёрогт таарсангүй. Харлуу гэр хайж байгаа гинэ. Диария өрөөч байшингүй мэж юун өөр хүнд гэр олж өгөх. Эхэндээ үгүйг нь. Данч Диариад багшаасаа болж зөвшөөрөхөөс өөр арга байсангүй. Хамгийн ихэнд тэд баатруудын цацыг эзэлжээ. Харин энэ нь харлуунд хангалттай санагдсангүй. Диария ийш тийш очиж гэр хайсаар, харлуу тэднийг нураасаар их бат бөх юм хүсэж байгаа юм байна л да. Уг нь нилээ хитэн газар очив. Данч алин ч харлуунд таалагдсангүй. Сүлдээ зүгээр цайснуудыг энэ нурхан уугүй юу гэж шалгаж нураачаал явдаг болчлоо. Харин энэ нь сүлдээ Диариад ядаргаа болно. Ядж хахад чөтгөрийн ханыг ч хэлэх үү? Байшин нураагаад байгаа луутаа яваад байгаа болохоор хүмүүс чөтгөрийн хан эргээд ирлээ гэж яриад эхэлдэг. Диария сүлдээ дэсгээ байж харлуугаас яагаад гэр хайгаад байгаа юм гэж асуудаг. Яг үүндээ эмхтэй луунууд гэргүй эрэгтэй лууг тоодоггүй мэн л да. Харин үнийг сонссон Диария нэмсэглэн зориошол удаж олон зуун жил цогтой явсан байдаг юм. Энэ түүхийг сонссон Лети хөөхгүй юм аа. Харлуу гэрээ олсон бахта би ч бас алмаар байна гин. Нэрэл яг энэ үед нэгэн харлуу эхнэр олон хүүхдүүдтэйгээ тэнгэр ширтэн сууж байлаа. Энэ бол ангууч. Тэр лууны өндөх хулгайлах даалгавраа амжилттай биелүүлж одоо нарын бүс нутагт сууж байжээ. Харин яг л тэр үедээ бүхнийг сүйтгэх хүсэлтэй аимшигтай улаанлуутай таарсан юм. Тэр нь манай Лети. Летигийн аимшигтай гэж юу яах вэ? Энэ ангууч зүгээр Летиг буруу ойлгоод бүхий л үйдэн дагаж ивжсэн бол яах вэ? Ядж хаад нэг удаа нөгөө бие хамгаалагчдынх нь манай сүрлийн улаанлууч нь нэг том улсыг ганц үлээгээ шатаана. Тэр дэлхийг эзлэхийг төлөвлөж байгаа гэх хэтрүүлэгтэй үгсийг нь сонсчихноо.
Летиг хүчтэй гих цоороо тараасан хүн чинь энэ байсан байж. Харин удалгүй тэд Лети маш олон хүнийг шатааж алж байгааг харандаа. Өгөн Диари байсан л та. Тэгээд за дараа боли одоо бүтгэхгүй мэн гэд явчихна. Тэр өгсөн хүмүүс нь дээрэмчд байжээ. Тэрэгнээс нь бүр хулгайлагдсан охин олдож байна. Их л том язгууртан айлын охин бололтой үнэн муухай ааштай. Охин Диариад хэсэг зур нуугдах газар болоод өг гэж хэлнэ. Гэхдээ тэр газар нь гоё вантай байх ёстой гин. Даан охинд альж байр нь таалагдсангүй. Ядж чад Летийн хоёр байнгын хэрэлдэж чинь. Тэгсээр эцэст нь охин нуурын нэрэг дээр савн дотор усан оржээ. Гэтэл удалгүй баатрууд гараад ирдээ. Яг үндэ энэ охин чинь гүнж байсан юм байна. Гүнжийн гэрээсээ зогсон шалтгаан нь аав нь идэвхжсэн капкейкийг нэдцэн гинөө. What the fuck? Ядж чад өнөө баатруудад нь Лети яг л гүнжийг чанж идэх юм шиг харагдаад идэг нас. Ямар тач удалгүй Диария ирж өнөө баатруудыг нь урсгаад явуулчихжээ. Татварын газраас нэгэн бэр дэрвэ. Хүчрхэг төрлүүд тусдаа гарсан л бол орлогын тайлангаа заавал мэдэгдэх ёстой юм л дээ. Лети бүр шок. Лөө хүртэл татвар төлд юм уу юу вэ гээл. Гол нь манай хүнд мэдэгдэж ах зүйлч байсангүй. Ажилгүй, гэргүй, нэмээд бүр ганц би яав. Юуны чин татвар улсаас тэтгэмж авах болчлоо. Ямар тач Лети илүү ихээр гэртээ болохыг хүснэ. Даанч очиж утсан газар нь гайвалж гүнжийн ортонтой их ойрхон ус дамжуулах сувг байж таардаг. Энд баатрууд бэлтгэлээ идэм л да. Цааш явахын тулд тэд чулуунд л хөр цуглуулах ёстой. Гэхдээ нэгийг өргөцсөн биш таазан доошоо шахагтаад эхэлдэг за. За ингээл өгтийн байж гэтэл ашгүй ангаахаа маань нууцсан болжээ. Нууц замын эцэс дээш хөтөлсөн шатж байна. Харин дээш хавраад оцсон газар нь хааны ордон байвал яах вэ? Гүнжиж бүр уурлаад бөөн сүр өгн гэрээсээ цогтсон байгаа штэ. Нэрэл хөтөлгүй цэргүүд Летиг харж хаан Летиг охиныг нь барьцаалчлаа гэж бодож эхэлдэг. Юутай ч ихэндээ манай хэд дотор байгаа цэргүүдийг ангаагагийн ачаар хөөж гаргана. Ордон руу угаасаа цар ухаанч замаар л орд юм байл та. Энэ назар цэргүүдийн хөдөлгөөнийг удаашруулж манай хэд өөрсдөө бүрэн хамгаалж чаддаг. Гэсэн ч цэргүүд огт тохорсонгүй. Хааны охиноо гэх сэтгэл үнэхээр л их байлаа. Эцэст нь Лети өөрөө зан болж байгаа ханыг гүнжин байгаа өрөөлөө дагуулж чадна. Энэ л үед хаан гүнж хоёр уучраа олжээ. Үүний дараа хаан Лети Диария хоёроос уушлалтгүйгээд Летид нэг шид тоос өгдөг. Нисэгдэх тоос юм байна. Ингэснээр манай Лети амьдралтаа анх удаа нисэж чадандаа. Саний явдал харин Летид нэгэн зүйлийг бодолжээ. Магадгүй аав нь Летид санаа зовсондоо бие дагаасаа гэж бодсондоо л хөөсөн байх гэж. Тэр одоо ч аавыгаа нисэж байх үед анх удаа нуруунд дээр нь сууж байсан үе санаж байна. Лети Диариагаас энэ дэлхийд сонирхолтой юм а те гэж асуулаа. Харин Диария ягаад ч юм чангаар нэгээд тийм шүү. Чи одоо л мэдж байгаа мó гэж хариулдаг. Саяны асуулт бол Диариагийн өөрийнх нь олон жилийн өмнө харлуугаас асууж байсан асуулт үлээ. Цаг хугацаа гэж. Харин энэ бол нийслэл хотод үеэс үед тамцсан үлгэрийн төгсгөл. Үүнд нь улаан лөө гүнжийг холгаалсан ч гоо сайхнаас нь болоод сэтгэл алдарч энэ хот руу дахин дайрахгүй хэмээн явсан гэж өгүүлсэн байдаг. Ийхүү аним маань дуусч байна. Лети маань одоо ч гэрээ олоогүй хэвээр. Гэхдээ тэр нэг л өдөр Диариагийн ачаар харлуутай адил өөрт тохирсон амар тайван гэрээ олох нь гарцаагүй. Ингээд дараагийн бичлэг хүртэл бай бай.